Дерк Принц. Ерөөл эсвэл хараал. Сонголт нь таных. 8 дугаар бүлэг. Антисемитизм. 4000 жилийн тэртээ бурхан хожмын түүхийг эргүүлсэн нэгэн сонголт хийжээ. Бурхан өөрийнх нь болцдыг хүлээн зөвшөөрч, бүх үндэстэнд бурханы ерөөлийг дамжуулах сувг болж чадах хүнийг Хайсар Абрам гэдэг хүнийг олжээ. Хожим Абрахам нэртэй болсон. Бурхан ямар зорилгоор Абрахамыг сонгосныг Эхлэл 12-ын 2-оос 3 дээр хэлдэг. Ерөөл хараал нь мөн чанараараа тун ойр ажээ. Бурхан Абрахамын дээр ерөөлийн 4 амлалт дуудсан байна. Би чамайг ерөөнө. Чи ерөөл болно. Чамайг ерөөгчийг би ерөөнө. Газар дэлхий дээрх бүх үндэстэн чамаар дамжин ерөөгдөнө. Гэтэл энийг ерөөлийн дундуур хараал хөндлөсөв. Чамайг харагчийг би харана. Бурхан энэ хараалыг нэг чухал практик зорилгоор нэмжээ. Бурханы ерөөлийг хүлээн авсан хүн тэр даруй. Бурханы хүмүүсийн хамгийн том дайсан сатаны үзэн ядалт эсэргүүцлийн бай болдог. Үүнээс үзвэл бурханы ерөөл нь сатаны хараалыг өдөөдөг ажээ. Энэ шалтгааны улмаас бурхан Абрахамыг ерөөхдөө. Түүнийг харах бүхэн дээр хараалаа нэмэрлжээ. Өөрөөр хэлбэл Абрахамыг хараасан хүн зүгээр өнгөрөхгүй. Эхлэл 27-ын 29 дээр Исаак хүү Яаква ерөөхдөө. Чамайг харагч нь харагдан химээн Абрахамд хэлсэн бурхны хамгаалалтаар хөвгүүнээ бүсэлжээ. Хожим Израилийг харах гэсэн Баламын санаа талаар болж, тэрбээр тэнгэрлэг албадлагаар Израилийн хов заяаг зөгнөн илчилсэн юм. Тооллог 24-ын 9 дээр буй Баламын үгс нь Абрахам Яаков хоёр дайлдсан бурхны үгсийг цуриатуулж байна. Чамайг ерөөх бүхэн ерөөгдөж, чамайг харах бүхэн харагдах болтугай. Үүнээс үзвэл Абрахамд анхлан дуудсан ерөөл хараал нь түүний үр сад болох Исаак Яаков хоёрт өвлөгдөж, дараа нь тэдний үр удамд буюу бидний мэдих еврейчүүдэд өвлөгдсөнийг бичгээс тодорхой хэлжээ. Дайсан Абрахам, Исаак, Яаков болон тэдний үр удмыг харах чадваргүй байх нөхцөлийг бурхан бүрдүүлээгүй боловч үүнийг хийсэн хүн зүгээр өнгөрөхгүй гэдгийг харин бодлогоожуулжээ. Тэр цагаас хойш еврейчүүдийг хараасан хүн өөр дээрээ илүү аимшигтай хараал буюу хамгаас хүчрхэг бурхны хараалыг буулгах болжээ. Бурхны хараалыг өдөн хатгах хандлагыг орчин цагт антисемитизм гэдэг. Эцэг өвгдийн үеэс өдгөө хүртэл хувь хүний болоод улс үндэстний түүхнэ хүчин төгөлдөр ажилласаар ирсэн уг хараалын үр нөлөөг игнээх гэвэс хэдэн ботор тоологдох биз. Еврейчүүдийг хараачхаад эргээд бурхны аимшигт хараалд өртөөгүй хүн болоод үндэстэн өнгөрсөн 4000 жилд гараагүйг хэлэхэд л хангалттай. Набил Хададын түүхнэ Абрахамд өгсөн бурхны амлалтын хоёр талыг маш тодорхой дүрслэн харуулсан орчин цагийн жишээ юм. Еврейчүүдийг зүгснэн нь бурхнаар харагдаж, еврейчүүдийг ерөөснө нь бурхнаар ерөөгдөн. Набил бол Хайфад нэр хүндтэй гэр бүлд төрж өссөн Палестиний араб хүн юм. Тэрбээр хожим Америк руу цагаачилж, амжилттай бизнесмен болж, түүнчлэн эзэн Есүс Христтэй нүүр тулан уулзжээ. Энэ бол түүний өөрийн өгүүлсэн түүх. Намайг Набил Хадад гэдэг. Би 1938 онд Хайфад Христэд итгэдэг гэр бүл төрсөн Палестиний араб хүн билээ. Миний бие ухаан орсон цагаасаа л сэтгэл гутрах өвчнд нэрвэгдсэн бөгөөд үүнээсээ болж нэг ч шүн сэтгэл амар орондоо орж үзээгүй юм. Тэгээд би аз жаргалын эрэлт мордсон. Аав ээжийнхээ алган дээр бөмбөрч өссөн ч аз жаргал гэчийг харин хизээч мэдэрч үзсэнгүй. Тиймээс амжилттай болбол аз жаргалтай болно гэдэгт үнэмшсэн. 1948 онд Араб Юудын данд игдлээ. Бид гэрээрээ Ливан руу нүүлээ. 50-аад оны сүүлээр би коллежид сурахаар Америкийг зорьсон юм. Америкт очиод боловсрал ба бизнесээр дамжин амжилттай болох зорилгоо биелүүлж гарсан. Хэдхэн жилийн дотор гэрлэж, Америкийн иргэн болж, өрхийн тэргүүн, аав, тэгээд бас Макдоналдсын эзэн болсон. 30 хүрээд саятан боллоо. Гэвч сэтгэлийн гутрал арилсангүй. Би машин, аялал, цэнгэл зэрэг мөнгөөр олж болох бүхэнтэй хөөцөлдсөн ч үр дүнд хүрсэнгүй. Эцэст нь би хэдэн асуудал тавьсан. Ер нь тэр Есүс гэж хэйм бол. 2000 жилийн тэртээ үхчихсэн тэр хүний тухай яагаад хүмүүс ярьсаар байна? Хэн болоод хүмүүс түүнийг магтан хүндэтгээд байна?
Тэгээд Есүс гэдэг тэр хүн өөрийнхөө талаар юу гэж хэлснийг мэдхээр Библийг нээтэл өрөө маань Бурхны оршихуугаар дүүрээдэл явчихсан. Төдөлгүй би Есүс бол Бурхны хүү гэдгийг мэдэж авсан. Библийг уншиж, найзуудтай Есүсийн тухай ярьж нэг жилиг үдлээ. Гэхдээ сэтгэлийн гутрал арилсангүй. Энэ үед би Макдоналдсын 9 ресторана хитгэн саяар худалдаж, шинэ бизнес эхлүүлсэн. Гэтэл үйлс маань улам л хазайж, улам л дарамттай боллоо. Би дахиад л Бурхантай ярьлаа. Эзэн минь, энэ чинь юу вэ? Би таны хүүг мэддэггүй байхад ажил үйлс маань бүтэлтэй байсан. Гэтэл таны хүүг мэддэг болсноос хойш хамаг юм уруудлаа. Тэгтэл Бурхан надад ин хариулсан юм. Есүс миний хүү гэдгийг мэдлээгээд чи яасан юм бэ? Амьдралд чинь юу ч өөрчлөгдөөгүй. Есүсийг миний хүү гэдгийг сатаанч мэднэ. Эзэн минь, тэгвэл та надаас юу хүснэ вэ? Гэмшиж түүнийг амьдралдаа оруул. Хэрхэн гэмшиж Есүсийг зүрхэндээ өрхийг сурч аваад дагаж хийлээ. Хэдэн сарын дараа ариун сүнс тодрох баптисмыг хүлээн авлаа. Ингэж би хариултаа олсон юм. Одоо би сэтгэл амар нойрсож чаддаг болсон. Тийм боловч амьдрал маань нэг л голдролдоо орохгүй, бизнес маань муудсаар байсан тул би Бурхантай дахин нүүр туллаа. Эзэн, та намайг мэхэлж. Таны хүү Есүсийг мэдхээс өмнө амьдрал минь хичнээн сайхан байлаа. Гэтэл түүнийг мэдснээс хойш үйлс маань уруудаж эхэлсэн. Дараа нь би түүнийг амьдралдаа өрсөн. Гэтэл одоо хамаг юм алдлаа. Гэтэл Бурхан надад хариулсан. Би хартай Бурхан. Чиний бизнес бол чиний Бурхан. Чиний Rolls-Royce бол чиний Бурхан. Чиний байр суурь бол чиний Бурхан. Би чамд хинэн жинхэнэ Бурхан болохыг харуулахын тулд бүх худал бурхтыг чинь зайлуулна. Тэгээд би чамайг дахин сэргэн босгоно. 10 сарын дотор би бүрэн дампуурсан. Удалгүй Fort Lauderdale зохион байгуулагдсан Derek Prince-ийн хараал урхах шалтгаан ба ангаах эм нэртэй семинарт оролцсон юм. Тэгээд санхүү, эрүүл мэнд үр хүүхэдтэй сэтгэл дундуур байх зэрэг амьдралын маань олон тал хараалдур байгааг ойлгосон. Аавын минь, гэр бүлийн маань амьдралд ч яг ийм асуудал байсныг би санала. Семинарын 3 дахь өдөр Дэрк олон зүүн хүнийг хараалаас чөлөөлөх залбиралд хөтлөх үед би ч бас босч зогссон. Миний өрд, хойд, дэрэгдийн хүмүүс чөлөөлөгдөж байлаа. Миний хувьд тэр цуглаан дээр чөлөөлөгдөөгүй боловч маргааш нь би маань гүний гүнд лав шагтсан зүйлсээс бүтэн 8 цагийн турш асар зовиортой өгүүлэн байж чөлөөлөгдсөн юм. Яг юунаас чөлөөлөгдсөн нь эзнээс асуутал иж шид болоод өөр олон тодорхой асуудлыг харуулсан юм. Хэдэн сарын турш эзэн надад хараалын өөр олон талбарыг нэмж харуулсаар байлаа. Харин би тухай бүрт нь гимшин улааж, миний төлөө хараалуулсан Есүсийн үйлс дээр тулгуурлан чөлөөлөлтийг тунхаглаж байлаа. Нэгэн өдөр Бурхныг магтаж байгаад та ямар агуу вэ? Та ертөнц дээрх бүх зүйлийг бүтээсэн гэж хэлтэл Бурхан өөдөөс минь чи үнэхээр тэгэж итгэж байна уу гэж асуусан юм. Би ч тийм ээ эзэн минь гэж хариуллаа. Гэтэл Бурхан тэгвэл еврейчүүдийн талаар юу хэлмээр байна? Чи тэднийг үдсэн ядсаар л байгаа шүү дээ гэсэн. Манайхан бүгдээрээ еврейчүүдийг хараадаг байсныг би санала. Ухаан орсон цагаас л тэднийг зүхэд сурсансан. Тиймээс би эзний дотор би еврейчүүдийг үдсэн ядснаа гэмшиж тэднийг уучлж байна гэж мэдэгдтэл тэр даруй дотор минь нэг юм хувьсаад явчихлаа. Хожим Бурхан еврейчүүдийн эцэг Авраамд чамайг өрөөгчийг би өрөөж, чамайг хараагчийг би харааг гэж Эхлэл 12:3 дээр мэдгдсэн байдгийг нь олж мэдлээ. Тэр үед миний санхүүгийн амьдрал ерөөлдөр бос, харин гачигдлын хараалдур байсныг ухаарсан. Хэрв 250 мянгаыг олвол 300 мянга хэрэгтэй болдог. Хэрв 500 мянгаыг олвол зардлаа нөхөхийн тулд 700 мянга шаардлагатай болдог байлаа. 1982 онд антисемитизм ба үүнийг дагалдах гачигдлын хараалаас чөлөөлөгдснөөс хойш манай орлого зардал хэрэгцээнээс минь ямагт давдаг болсон юм. Тийхүү би Бурхны хаанчлалын ажилд бодитоор өргөх чадвартай болсон. Түүгээр барахгүй Бурхан миний биеийг болоод сэтгэлийгч эдгээсэн. Идүүгээ би өөрийгөө ялалттоор алхаж яваг бодитоор хардаг. Миний энэ гэрчлэл олон хүнд хараалаас чөлөөлөгдөж, ерөөлд нэвтрэхэд тус болсон билээ. Набилын амьдралаас авах сургамж тодорхой байна. Еврейчүүдийг үдсэн ядаж, хараасан хүн зүгээр өнгөрөхгүй. Энэ сургамж бидэнд ч амин чухал. Өнөөдөр антисемитизм нийгэм,
улс төрийн талбарт маш хүчтэй ажиллаж байна. Гэхдээ антисемитизмд захирагдсан хүн өөр дээрээ л хараал авчирна. Харамсалтай нь нийтийн дунд хүлээн зөвшөөрөгдсөн христийн чуулган олон зууны турш антисемитизмын хэрхлийг тохирн дэвэргсэн буруутай билээ. Гэхдээ чуулган үнэндээ итгэлээр мэдэгддэг сүнслэг ёрол бүрийнхэн төлөө золионд явуулаад байгаа еврейчүүдтэй өртөө юм. Еврейчүүд үгүй бол чуулган элччгүй, библчгүй, аврагчч үгүй байх байлаа. Орчин цагт нэн ялангуяа антисемитизм газар авсан Европ, ойрхон орнуудад христийн хаанчлал дотор царцуу, үлбэгэр байдал давмгайлдхийн үндсэн шалтгаан энэ ажээ. Набил Хададын түүх бидэнд нэгэн шийдлийг зааж байна. Антисемитизм нь нүгэл болохыг ил тодор хүлэн зөвшөөрч, гэмшиж эсэргүүцэх. Энэ үйлдэл нь еврейчүүдэд хандах хандлагыг маань үндсээр нь өөрчилж, чухам тэдний ачаарл христийн чуулган сүнсний химжээлшгүй ёроол хүрдснээ хүлэн зөвшөөрөх, зүрх сэтгэлийн гүн өөрчлөлт авчирна. Бид ингэж чадвал орчин цагийн чуулганы дийлэнх хувийг нэмэрсэн хараалын хар сүдрийг хөөж, оронд нь бурхны ёроолыг байршуулна. Та Дэрг Принсийн ёроол эсвэл хараал сонголт нь таних номын 8 дугаар бүлгийг сонслоо.